The physical self. Ингээд өмсчихвэл ингээд амин гой зав. Ингээ амар амсгалтай байна. Харин тийм ингээд ноор нагаараад. Э миний яг юу тийм дээс үүдээ тэл. Тэгвэл томдох ч их баг. За хэвчлэн. Тампо ус өгөөс тавтын. Би хартаа. Юу бол очлол гэж. Бабын хадураа юм. Тороо бүтээ багнаж байна. Тэр гэнэ. Би нэг круэлла гэж нэг юм шүү дээ. Тэгээ энэ хаа цагаан дээр хэр шиг. Амшаа мөн юм шиг. Oh my god. Нее, ачигчаа. Би зараглаа, би зараглаа. Үгүй чи жоохон хашиж хийх юм шиг юм байна. Йоо. Йоо, энэ бүлт. Окей. Стоп. Thank you.